Арц богдын нуруу бол ер нь хүний амьдралын бас нэг айгүй том хэсгийг түүхийг агуулж байгаа нуруу гэж ойлгол бас болох юм байна. Болно. Өөрөөр хэлбэл гурван хэсэг хүмүүс гурван агууд амьдарч ирсэн ч юм уу эсвэл нэг агууд бөөнөр амьдарч ирсэн ч юм уу ийм болно. За энэ утгаараа бол анги толгойн дурсгал бол бурхны шашны түүхэнд холбогдох ийм дурсгал байх боломжтой байна. Энэ хүний шүд энэ үүдэн шүд. За тэгэхээр өв хамгаалах төсөл маань ер нь хизэнээс явагдаж байгаа төсөл лээ. Нэлээд олон төрлийн одоо цогц ажлуудыг өв соёлын голомт төслийн хүрээнд зөвхөн инг толгойн дурсгал дээр одоо хийлээ. Google биш өөртөө итэг. AI-д биш логикдоо итэг. Википедиагаас илүү чухал нэг зүйл бий. Тэр бол яагаад гэж асуух чадвар. Харсан бүхнээ асуултаар сольж, мэдсэн бүхнээ задлан шинжилдэг хүмүүсийг мэдлэгт дурлагсад гэдэг. Тархиа асаа. Энэ бол нууцлаг зүйл биш. Харин бидний одоогоор бүрэн тайлбарлаж амжаагүй үнэн. Өвөг дээдсийн түүх, соёлын өв, өнөө цагийн шинжлэх ухаанд хадгалагдан хойч үедээ уламжлагдсаар Монголын археологийн шинжлэх ухааны төв, шинжлэх ухааны академийн археологийн хүрээлэн. Монгол орн бол ер нь түүх соёлын дурсгалаар маш их баялаг, агуух дурсгалтай орн. Ер нь бол энэ Монгол орны дурсгалууд дотроос бол дэлхийд дахны гайхамшигтай үн цэн бүхий тийм соёлын өв бол олон бий. Энэ соёлын өв гэдэг нь бол түүхэн тодорхой орон зай цаг үеийг илэрхийлж чадах тухайн дурсгалынхаа түүх, соёл, урлаг, шинжлэх ухааны үн цэн ач холбогдлоороо дэлхийд үн цэнтэй ийм дурсгалуудыг бол соёлын өв гэж нэрлэдэг. Арц богдын нурууны чинь өөрөө болох юм бол говийн алтан улсын нэг салбар хэсэг л дээ. Тогтцын хувьд гэхээр энэ бол яг хуу эртний далай тэнгисийн ёроолд байснаа гарч ирсэн уулсын бүс болчихж. Баян Онгор аймгийн Баянлаг сумын дөнгөжний зах хэсэг. А тэгээд Өвөрхангай аймгийн Богд сумын нутаг, а юуны Өмнөговь аймгийн Булган Сэврээ сумын нутаг. Яг угал нь болох юм бол яг Өвөрхангай Богд, Өвөрхан Өмнөговийн Булган хоёрын зааг тэр. За энэ нөгөө хүний өнгөрсөн жилийн зарлагдсан хамгийн чухал олдвор гэдэг маань л энэ. Манад бол хүний энэ эрт палеолитын үед холбогдох хүний хоёр дахь олдвор. А эхнийх нь бол яг нэг археологийн матлагнаас биш алтны нинжанаар олж гаргаад тавьчихсан. Тэрнээс бид нар олсон. Тэр нь одоо 35 мянган жилийн тэд холбогддог эмэгтэй хүний толгойн ясны оройн хэсэг. Энэ бол Хинтээ аймгийн Оруулан сумын Салхитын алтны уурхай гэдэг газраас олдсон. Тэгээд Салхитын хүн гэдгээр дэлхийн шинжлэх ухаанд орсон. За одоо энэ болох юм бол энэ 7 дугаар шоос энэ хүний шүд энэ үүдэн шүд. Одоо энэ улаанаа тэмдэглэсэн байгаа биз? Энэ үүдэн шүд. Хүний шүд хамгийн хатуу яс учраас хамгийн удаан хадгалж үлддэг. Бусд нь олдохгүй ч гэж болно л доо. Агуу дотор байгаа тэр хүмүүс хөрсөндөө хоол унд идээд хөлөрсөн тийм үү? Шүлсээ айсан, бие зассан гэдэг тохиолдлуудаас шалтгаалаад хөрсөнд тэр хүний генийн бүтэц хадгалагдаад үлдчихдэг. Одоо арц богдын нурууны 100 уурт хэсэгт байгаа энэ агуугаас бол ингээд агуу маань бол 3 амттай. Бид нар энэ ч бол 2023 24 онд бол малцлагын ажил гүйцэтгсэн. 16 онд бол дөнгөж тест туршилтын мал цооног маллах хийгээд тэгээд мас хашаа малцлагын ажил хийсэн. Тэгээд энэ доогийн байдлаар агуу хамгийн том хэсэгт бол бид маллах ажлууд эхлээ явж байна. За энэ агуу үндсэн 3D проекц нь энэ байна. Агуу үүд ингэж ороод бидний маллах гэж байгаа талбай энэ ч байгаа. Тэ ингээд агуу цаад хэсэг юм. Энэ бол одоо яг агуу гол том агуу маань том ам нь. Тэгээд энэ ингээд цаашаага нөгөө нэг ам энтэдэлт энэ ч байгаа, нөгөө ам энтэдэлт байгаа. Энэ гурав магадгүй ингээд өшөө доошлоод ингээд малтаад эхлэх юм бол энэ бүгд нэг болж холбогдохыг бас үгүй гэх аргагүй. Үүд бас тус тусдаа өөр гурван жижиг байж ч бас болох л. Өөрөөр хэлбэл гурван хэсэг хүмүүс гурван агууд амьдарч ирсэн ч юм уу эсвэл нэг агууд бөөнөр амьдарч ирсэн ч юм уу ийм болно. Арц богдын нуруу бол ер нь хүний амьдралын бас нэг айгүй том хэсгийг түүхийг агуулж байгаа нуруу гэж ойлгол бас болох юм байна. Болно. Одоо чулуун зүсгийн бүх үеийг энэ дээр харж болдог байх. Хуучин чулуун засгийн доод үе шаттай одоогоос нэг манад болох юм бол нэг сая орчим жил байна. Сая орчим жилээс шинэ чулуун засгийн үе дуустлах хугацаа буюу манай өмнөх 3000 жилийн эхэн үе хүртэлх хугацааг бол энэ талбай дээр харж байна. 2023 оноос эхлээд Булган аймгийн Сэлэнг сумын нутаг Ингэтлогоон дурсгал газарт бол археологийн маллах судалгааны ажлыг бол хийгээд байна. За, судалгааны ажлын одоо үр дүнгээс товч танилцуулах юм бол за Ингэтлогоон дурсгалын энэ газар бол одоо Бурхны шашны түүхэнд холбогдох маш юм чухал дурсгал газар болох нь тодорхой болж байна. За, тухайлбал одоо Ингэтлогоон дурсгалын одоо яг урд талд байдаг нэгэн одоо өрмөц хийцэлтэй одоо хүн чулуун хөшөө гэдэг. За, энэ хөшөөний одоо дүрсэл утга бэлгэдлийн хувьд бол бурхан багшийг одоо босоо байдлаар дүрсэлсэн байх юм боломжтой байна. За, тухайлбал одоо энэ хөшөөн дээр бол баруун гарыг бол алгаар нь урагш нь харуулад, зүүн гарыг бол мөн тохоо хэсгээр нь углаж урагш нь харуулсан байдалтай байна. За, мөн одоо толгоон ороо хэсэгт бол одоо өснөр буюу үсийг бол дүрсэлсэн байна. За, ерөөдөө бол ийм одоо бурхны номд дээл өмссөн байдаг дүрсэлсэн. За, ерөөдөө ингэж одоо бурхан багшийг босоо байдлаар дүрслэх ийм одоо арга бол дундад зууны үеэс эхлээд ингээд дэлгэрсэн байна л да, дэлхийн олон газар. За, энэ утгаараа бол Ингэтлогоон дурсгал бол бурхны шашны түүхэнд холбогдох ийм дурсгал байх боломжтой байна. Дээжүүд хийсэн он цагийн одоо шинжилгээгээр бол энэ дурсгал Жужан улсын дунд үеэс төгсгөл үеийн одоо он цаг бол яг хамаарч гарч байгаа. За, үүгээрээ бол одоо энэ Монголын эрт үеийн бурхны шашны үеийн түүхийг тодруулах, түүнчлэн одоо Жужаны үеийн эд үлгийн зүйлийг илрүүлэх, Жужаны үеийн шүтлэг бишрэл, соёлын ул мөрийг одоо тодруулахад маш чухал ач холбогдолтой ийм судалгаа болсон. За, тухайлбал бол Ингэтлогоон дурсгалын тахлын сүмээс бол одоо Бадамлын ухаан цэцгийг бол ийм гоёмсгоор дүрсэлсэн одоо барилгын нүүр ваарнууд илэрсэн. Эдгээр одоо ваарнуудыг бол барилгын дээврийн ваар гэж нэрлэдэг. За, тухайлбал одоо тухайн барилга сүм хэдийг бол бороо цасны осноос хамгаалах одоо барилгыг бол одоо ороо хэсэг нь бол бүхэлд нь одоо хуцсан байдалтай байсан гэсэн үг. Энэ вааранд бол дотроос илэрсэн одоо бид нэр энэ өрнүүдээр бол наривчсан одоо лабораторийн судалгаа хийж үзэхэд бол 7-оос 8 төрлийн одоо үр жимс ургамлын хэсэг байх нь бол тодорхой болсон. За, мөн энэ дотроос бол жижиг одоо мөнгөн эдлийн хэсгүүд, хөрөл эдлийн хэсгүүд одоо илэрсэн. Тэгэхээр бол 9 эрдний төлөөлөл, за энэ маш ховор ийм үр жимс, эмээ ургамлуудыг төлөөлөл болгож энэ ваар дотор бол шар торгонд бол боож тавьсан байна. За, энэ бол одоо бурхны шашны одоо нэгэн зан бол бомб гэж нэрлэдэг. За, тухайн газар орон тус савдгийг одоо аргадах зорилгоор энэ сүм эдийн дээр одоо ингэж хийж болж оргисон байна. Нэлээд олон төрлийн одоо цогц ажлуудыг өв соёлын голомт төслийн хүрээнд зөвхөн Ингэт толгойн дурсгал дээр одоо хийлээ. За, манай шинжлэх ухааны академийн археологийн хүрээлэн бол одоо Монгол улсын нутаг дээр байгаа түүх соёлын өв болсон археологийн дурсгал олдруудыг одоо шинжлэх ухааны үндсэлтэйгээр судлан шинжлэх зорилготой ийм байгуулагдсан. За, хүний нөөцийн хувьд бол бид нар хэдийгээр одоо жижиг боловч одоо Монгол улсад хийж байгаа археологийн судалгааны талаас илүү хувийг хийдэг одоо үндсэн одоо археологийн судалгааны байгууллага. За, бидний хийсэн судалгааны үр дүнд бол Монголын түүх соёл, ялангуяа одоо монголчуудын үлдээсэн үл мөр бол илүү тодорч дэлхийд одоо биднийг одоо ойлгох ойлголт бол өөрчлөгдөж байгаа гэж үзэж байна. За, тэгэхээр өв хамгаалагч төсөл маань ер нь хизэнээс явагдаж байгаа төсөл хэлээ. За, манай өв хамгаалагч төсөл ер нь 2023 оноос эхэлж Монголд хэрэгжиж эхэлсэн. Одоо за энэ төсөл бол гол зорилго нь соёлын өвийн тухай одоо анхан шатны мэдлэгийг одоо орон нутгийн ард иргэд, за тэгээ хүүхэд багчуу залуу үед одоо ойлгуулах, тэрийг хайрлан хамгаалах, цаашид одоо өөрсдийнхээ язгуур соёлын өвийг хайрлж хамгаал сэтгэл дотроо өөрөөр хэлбэл нэг нандинах тэр одоо үзэл санааг бий болгох зорилготой байсан тийм гол зорилго. Ингээ өнгөрсөн өвөл бид нар ч яг 2 сард дархтын одоо бараг бүх сумдаар тойрон одоо лекц уншаад энэ гарын авлага материалуудаа тарааж бас ингэж ажилласан юм байна тийм. Энэ түүхийг сэргээх ёстой юм байна гэдэг нь ойлголтыг авснараа одоо хүмүүс энд нэг дурсгал бугуй хөшөө хөвчээ одоо ингээд туграа өмдсөн байвал энд нэг ийм хөшөө байна гэд биднэрт мэдээлдэг, харьцдаг. За тэнд нэг хадны зураг олвол эндээс ийм хадны зураг оллоо гэх тэрийг одоо нөгөө сургалтанд хамрагдсан багш хүүхдүүд маань эргээд холбогддог, тэрийг хайрлж хамгаалах талаар тодорхой алхмууд хийдэг ийм одоо эерэг үр дүн харагдаж байгаа. Булш бунхан малтах одоо тонох үйл ажиллагаа ч гэсэн сүүлийн жилүүдэд бол харьцангуй бага болсон. Тэгэхээр ийм эерэг үр дүн байгаа учраас энийг одоо зөвхөн нэг аймаг хэдэн сумдаар хязгаарлалгүй бид нар Монгол орон даяар хэрэгжүүлвэл тэр өнгөрсөн дэх мэдээлэл, үнэт зүйлээ ирээдүйд бид нар баталгаатай одоо болгож чадах юм аа л гэж одоо харж байгаа. Өмнө нь би тийм ч их анзаардаггүй байсан хад чулуу, ваар, жижигхэн ясны хэлтэрхий хүртэл ийм их түүх агуулдаг гэдгийг бид өнөөдөр л мэдэж авлаа. Өвөх түүхийн эд үлгийг шинжлэх ухааны өндөр түвшинд судлаж, хамгаалж, хойч үедээ уламжлах үйл энд үргэлжилсээр байна.